Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Бид өнөөдөр хичээлдээ сурах хүчиг, дэвтэр, үзэг, харандаа зэргийг ашиглана. Хичээлийн хэрэглэгтүүнээ бэлдээрэй хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлийн сэдэв бахархан бүхнийг сургадаг багшаа баярлуулах ёс. Зургийн үйл явдлыг хоорондоо ярилцаарай. Зурагт нэг ангийн нэг ширээний хоёр сурагч ярилцаж байна. Юуны тухай ярилцаж байгаа юм бол гэрийн даалгаврын тухай, багшийнхаа тухай, өөрсдийн хөгжилтэй явдлын тухай гэх мэт ярилцсан байх тийм ээ хүүхдүүдээ. Одоо багш нь хоёр сурагчийн яриаг уншиж өгье. Сурах бичгийнхээ 44 дугаар хуудсыг гаргаад багштайгаа цуг уншицгаая. Бат нэг өдөр ихэд залхууран хичээлээ хиймээргүй санагджээ. Тэгээд хулангаас багш яагаад биднийг дандаа даалгавраа хий, хичээлээ сайн хий гэдэг юм бол гэж асуув. Хулан хариуд нь биднийг эрдэм номтой сайн хүн болоосоо л гэсэндээ тэр үргэлж бидний төлөө гэсэн багшийн сэтгэл яг л нарны гэрэл шигээ. Нар гэж байдаггүй байсан бол юу болох байсан бол гэж инээмсэглэн хэлэв. Бат бидний төлөө, миний төлөө юм байна гэж амандаа давтлаа. Тэгвэл энэ их маань бидний төлөө, миний төлөө гэсэн сэдэвтэй. Эхийн утгыг сайн ойлгохын тулд дараах асуултын дагуу ярилцгаая. Хоёр хүүхэд хэний тухай ярилцсан байна вэ? Багшийнхаа тухай ярилцсан. Хоёр хүүхдийг хэн гэдэг вэ? Хулан, бат гэдэг. Хоёр хүүхдийн ярианаас чи юу ойлгож авсан бэ? Хоорондоо ярилцаарай. Одоо дараах дасгалуудыг ажиллацгаая. Ихэд юуны тухай өгөж байна вэ? Багш нь 4 сонголт өгнө. Нарны тухай, даалгаврын тухай, батын тухай, багшийн сайхан сэтгэлийн тухай. Зөв хариултыг сонгоорой хүүхдүүдээ. Хариултаа багштайгаа тулгаарай. Багшийн сайхан сэтгэлийн тухай. Эхийн агуулгыг ямар холбоо үгээр илэрхийлбэл тохирох вэ? Гэрийн даалгавар, багшийн сэтгэл, талархлын үг. Хариултаа багштайгаа тулгаарай. Багшийн сэтгэл. Та нар хэнд хамгийн их баярладаг вэ? Мэдээж аав ээжтэй, ах эгчтэй, бас өвөө эмээтэй, мөн найз нөхдөдөө баярладаг байх тийм үү? Тэгвэл энэ хүн хэнд хамгийн их баярладаг тухайга ярьсан байна. Ярилцлагыг анхааралтай сонсоорой хүүхдүүдээ. Нэг удаа багш маань орж ирээд за би тунхагийн мэрэгчлийг сонгоцсон. Энэ хоёр жилд нэг удаа ирдгийн нодны ирсэн. Энэ жил ирэхгүй байх гэж бодчихсон чи хүрээд ирлээ. Тийм учраас би одоо тунхагийн энэ мэрэгчлийг та нараар таалах гэсэн чи хүүхдүүдтэй маш олон мэрэгжил нэрлсэн. Одоо ер нь ямар л мэрэгжил гэдэг тэр хүүхдийг биш гэж үрдээс таагаагүй. Тэгсэн чи за хүүхдүүд дундаас жалгахдаггүй хөөрхөн жижигэн цэцэрлэгийн багш болоорой. Цэцэрлэгийн багшийн сургуулийн хуваар ирсэн. Оноо чин тааруул тэмцэж чадвал чи шалгалтаа өгөөд аваарай гэсэн. Тэгээ миний хуваар яг нэг 9 дугаар ангид орох
оноо байсан. Гэхдээ би 8 дугаар анги төгсөн гэснээрээ төгсөйгээд тэгээд тэр хоёрыг авсан. Тэгээд миний анхны яг амьдралын минь яг энэ цэцэрлэгийн багш болох энэ замын маань 1-р сургуулийн захирал байсан Балдан Дорж багш маань сонгож өгсөн. Би тэгээд тэр энэ хүнийг дурсах аягүй дуртай. Ямар нэгэн үйл ажиллагаа, ямар нэгэн том үйл ажиллагаа ч юм уу хэн нэгэн хүн надаас асуухад нь би Балдан Дорж агшаалаа баярлж байна гэдэг. Гэхдээ одоо байхгүй намайг яг 1-р курс тахад багш маань өнгөрсөн. Тэгээд би маш уйлж исэн. Тэгээд хүүхдүүдэд нь би баярлаа гэж хэлмээр байна гэж дандаа л тэгж бодож явдаг. Бас ганц нэг таньдаг хүндээ бас хэлэх дуртай юм. Та нар ч бас багштаа баярлаа гэдэг үгийг олон удаа хэлэх байхаа. Бид өмнөх хичээлээр биеэр, хэлээр, сэтгэлээр үйлдэх сайн муу үйлүүдийг ялгаж сурсан. Тэгвэл энэ чадвараа ашиглан дараах дасгалыг ажилцгаая. Багшаа баярлуулах бие хэл сэтгэлийн үйлүүдийг нөхөж бичээрэй. Сэтгэлээр баярлуулах үйл, үг хэлээр баярлуулах үйл, биеэр баярлуулах үйл. Энэ дасгалыг хийхдээ чи ангийнхныхаа өдөр болгон хийдэг үйл, багшийнхаа өдөр болгон хэлдэг үгийг санаарай. Багш нь та нарт жишээ болгож 2 өгүүлбэр уншиж өгье. Багш минь ядарч байгаадаа гэж санаа зовдог. Сэтгэлээр баярлуулах үйл. Миний багш хамгийн шилтгэн гэж боддог. Мөн сэтгэлээр баярлуулах үйл байна. Үг хэлээр баярлуулах үйл гэдэгт нь өдөр бүр багштайгаа мэндэлдэг. Багштаа байнга талархлын үг хэлдэг. Биеэр баярлуулах үйлд нь хичээл дээр өөмөлдөггүй. Ангиа тогтмол цэвэр байлгадаг нь биеэр баярлуулах үйл байна. Дараа нь өөрсдөө бие даан өөр олон жишээ гаргаж дэвтэртээ бичээрэй. Зурагт юуны тухай өгүүлсэн байна вэ? Багш нь та нарт зургийн үйл явдалтай холбоотой их уншиж өгье. Багш шавийн барилдлага. Монголчууд эрт цагт үр хүүхдтэй эрдэм ном сургахын тулд нутаг усандаа эрдэм мэдлэгтэй гэгддэг мэргэн ухаантай төлөв томоотой хүнийг зорин очиж хүүд минь эрдэм ном зааж өгнө үү хэмээн хадаг барин хүндэтгэн гуйдаг байжээ. Ингэж багш шав болдог ёсыг багш шавийн барилдлага хэмээн нэрлэж ирсэн уламжлалтай. Багш нь шавьдаа өөрийн эрдмээс харамгүйгээр заан сургаж, шав нь багшийн үг сургаалыг бие хэл сэтгэлээрээ даган биелүүлж хичээнгүйлэн сурдаг. Монголчууд ингэж багшийг дээдэлж шүтдэг ёс заншилтай байжээ. Үүнтэй холбоотой эртний сургаалгууд ч бас байдаг байна. Энэ уламжлалтай холбоотой эртний сургаалыг уншицгаая. Багшийг шүтсний эрдэм гэвэл оюун бэлгээр хоосрохгүй, муу уйлд унахгүй, нэгүүлсэнгүй сэтгэлийг олно. Сансан бүхнээ бүтээн. Харин багшийг эс шүтсний хор гэвэл эрдэмгүй мунхаг болно, амьдрал ам зуулга доройтно, буруу уйлд автна. Доорх сургаалыг тохирох тайлбартай нь холбоё. Хариултаа багштайгаа тулгаарай. Оюун бэлгээр хоосрохгүй гэдэг нь ухаантай болно. Муу уйлд унахгүй гэдэг нь муу үг хэлэхгүй, муу үйлдэл хийхгүй байхыг хэлэх. Сансан бүхнээ бүтээн гэдэг нь хүсэл зорилгодоо хүрнэ. Нэгүүлсэнгүй сэтгэлийг олно гэдэг нь бусдыг хайрлан халамжилж, бусдад туслахыг хэлэх нэ. Идэх хоол өмсөх хувцасаар дутмаг амьдран болохгүй муу хэрэг хийн.
хичээлээ амжилттай сайн сурахгүй. За хариултаа багштайгаа тулгаарай. Багшаа баярлуулахын тулд бид хэрхэн суралцаж ямар сурагчид байх ёстой вэ? Зүйтэй бүгдээрээ сайн сурагч байх ёстой. Сайн сурагч гэж ямар сурагчийг хэлэх вэ? Сайн сурагч гэдэг нь бодол үйл хоёрын зүрдэггүй сурагчийг хэлнэ. Одоо бүгдээрээ бодол ба үйлийг ялгаж зурцгаая. Дараах зургийн аль нь бодол, аль нь үйл вэ? Нэгдүгээр зураг нь үйл, хоёрдугаар зураг бодол байх нэ. Сурах бичгийн 50 дугаар хуудсыг гаргаад аль нь бодол, аль нь үйл болохыг харандагаар тэмдэглээрэй. Дараах ихийг уншаад аль нь бодол, аль нь үйл болохыг ялгаарай. Бодлын ард Б, үлийн ард Ү үсэг бичээрэй. Нэгэн охин бусад хүүхдийн адил хичээлээ сайн хийж багшаа баярлуулахыг үргэлж хүснэ. Гэвч санснаар нь болохгүй байлаа. Өглөө эрт босчихно гэдэгч унтаад хичээлээсээ хоцорно. Өглөө эрт босчихно гэдэг нь бодол, унтаад хичээлээсээ хоцорно гэдэг нь үйл байх нэ. Номоо уншиндаа гээд гар утсаа оролтно. Номоо уншиндаа гэдэг нь бодол, гар утсаа оролтно гэдэг нь үйл байх нэ. Цээж бичиг бичнэ, хүрдээ цээжлэнэ гэж бодно. Цээж бичиг бичнэ гэдэг нь бодол, хүрдээ цээжлэнэ гэдэг нь бас бодол байх нэ. Одоохон гэж зурагт үзсээр оройтож бас унтна. Одоохон гэдэг нь бодол, зурагт үзсээр гэдэг нь үйл, оройтож бас унтна гэдэг нь үйл байх нэ. Энэ хүүхэд шиг бодол үйл хоёроо зөрүүлэхгүй байвал сайн сурагч болж чадна. Сайн сурагчдын багштай баярлсан сэтгэлээ илэрхийлсэн бүтээлүүдийг танилцуулъя. Багштай баярлсан сэтгэлээ илэрхийлсэн захидал байна. Багшигаа зурж дурсгасан бүтээл байна. Том болоод багшийнхаа хүргийг зурж багштай баярлсан сэтгэлээ илэрхийлсэн байна. Мөн бас багшигаа зурж дурсгасан дурсгал байна. Багштай талархсан талархлын захидал байна. Өнөөдрийн хичээл дуслаа хүүхдүүдээ гэрийн даалгавраа тэмдэглэж аваарай. Гэртээ 2 хайрцаг бэлдээрээ эхний хайрцагт амлалтаа бичээд хийгээрэй. Амлалтаа биелүүлэх бүрдээ дараагийн хайрцагт бичиж хийгээрэй. 10 хоноод хайрцагаа нээгээрэй. Амлалтаа биелүүлснээ жагсааж бичээд багш, аав ээждээ үзүүлээрэй. Тэд хичнээн их баярлах бол дараа нь өөрийгөө үнэлээрэй. Амлалтаа биелүүлнэ гэдэг нь бодол үйл хоёрын зөрөхгүй сайн сурагч болж чадна гэсэн үг юм. Иймд хичээгээрэй хүүхдүүдээ.